Сангайлаа. Энэ зүгээр нэг ард түмэн таалагдах гад нэг төр зөр оноо авах гэдэг асуудал шээ. Одоо энэ ахмадууч юу нөлбөрч өгөхөд ойрхон болчиход байна. Яриалаадаг, яриалаадаг, хэдэн жил яриалаадаг. Одоо миний л мэдхийн 12 оноос яриалсан ярьс тэгээд одоо өрөвтөө нэмэгдсэн байхгүй л байна шүү дээ. Одоо та нар гадуур байгаа юмныхаа үнийг харчих л да. Гадуур юмныхаа үнийг харчих. Хамгийн анхны шатны зүгээр ерөөсөө нэг талхны хэдэн өндөг сүү аваал ингээд 28 мянган багцвал өнөөдөр 48 мянга олцол байгаа. Тэгэхээр зүгээр гоё энэ дотор гоё үг ярих гэдэг биш л дээ. Зүгээр яаж энэ мөнгөөр өнөөдөр ахмадууд амьдрах боломжтой юу үгүй юу гэдгээ харчих. Энэ чөмжлөд байгаа гişүч гэсэн өөртөө бүх одоо энэ цалинга авахгүй жаад яг энэ ахмадуудын авж байгаа яг энэ тэтгэврийг аваад өнөөдөр амьдрах чадах уугүй юу гэдгээ л бодчихлаа да. Зүгээр хүнлэг ёсны үүднээс хандаж байгаа болохоос та нарын тэр тооцоо судалгаа бүгдийг нь мэджил байгаа шүү дээ. Ард иргэд ямар юм шудраг ёс яриад байх юм. Ард иргэд өнөөдөр шудраг ёсн төр чи юу шаардаад байгаа юм бэ хэр тэр банкны давяа чи хадгалчдаг 3-400 тэр бумыг та нар яах гэж өгс юм бэ? Тэрий чи авч чадахгүй тэрий чи хэрвээ юм болгоод аятайхан хадгалж исэн бол эн чин улс тэтгэврийн даатгасан чи ийм юунд орохгүй байсан гэдгийг зөндөө иргэд хэлж л байгаа шьт. Та нар тэн дээр орохтой дурддаг шьт. Тэгчгээд өнөөдөр нэг 120 мянган төгрөгийн нэмэлтэн дээр ингээд битгий шудраг ус яриад хачин царайлаад ээ битээ тэгжээ. Яагаад тэр энэ хуульч өөр эмэгтэйчүүдэд хамгийн хортой. Эмэгтэйчүүд хизээч дараас нь 7 жилийг тооцож чаддгүй юм. Эдгэр чинь 2 жил болоо хүүхэд гаргана. Гэрийн хүн өвдөн хүүхдээ харна, өвчтөө харна. Ер нь 7 жилээр энэ тэтгэвэр авчих бараг хүн олдохгүй шүү. Тэгээд нэг сонгууль болохоор хамаг амтнаа халаатай чинь 4 жилээр. Та нарын тооцоо судалгаан дээр чинь байна штэ. Ердөө энэнт чинь нэг 28% хамрагдана гэдэг. Тэгэхээр энэ 28% шудраг ажилчсан 5 жил гүрээтлээ ажилласан хүмүүсийн нэг хитгэн төгөргийн нэмээд өгчихэд юунд нь өөртөө ингээд яндан царилдаад байгаа юм бэ? Энэ чи тооцоо судалгааг чи хараад ярьж штэ. Ийм юусоо байж болохгүй. Тэгээ ядчихад та нар хамтын тэтгэврийн хуулийг өчнгөө болгоо хайцсан. Тэгэхээр энэ эмэгтэйчүүд чинь яах юм өнөөдөр яаж амьдрах юм? Нөхөр нь нас бараа л бол юучгүй л хоцорж штэ. Гудамжинд гараад уйлаа сууж байгаа гэр оронго эмэгтэйчүүд зөндөөл вэ? Тэгээ өнөөдөр ийм амьдрах боломжгүй нөхцөлд яриа 500 мянга болгоё энэ хуулийг ядаж тэр багц хуулийг чинь дэмжие хамтраад ажиллая гэхдээ зүгээр нэг таалагдах гэлээ таалагдахгүй байлаа гэдээ ийм буруу юм битгий ярьжээ. Адилхан л бид нар чинь тооцоо судалгаа хийгээл ард түмнийхээ төлөө ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 7 жилийг нь гол нь хүмүүс сэтгэхийн маш муухай зүйл үлдээж байгаа байхгүй юу? 5 жил байсныг 7 болгочихсон. Яасан гэхээр өө уус ингээд тэтгэврийн сам мандахаа олж байгаа юм баха. Тэр чинь тэрэндээ биш байхгүй да. Одоо хүмүүс чинь тэтгэр яаж төлөхгүй байх вэ гэдэг рүү бүгд орно шүү дээ. Айгүй бол. Уу яахын тэгснээс нэг хідэн төгрөг өөрсдөө хоримтлуулж ер нь улсад тэтгэр төлөөд хідэн лоёрчт наваа явчихт юм байлээ. Тэтгэр төлөөл дахиад 7 жил одоо айгүй сүлд 10 жил болгочгүй яах юм гээл иргэд чинь ийм шудраг ус юм руу та нар иргэдэг төлөхж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийг би бол хилцэх нь зүйтэй л гэж үзэж байна. Уу тэгэл хамтраал тэр босод хуулиудтай нь хилцээ л да. Олон энийгээ дэмжээл явчих хэрэгтэй. Энд чи өөр ард иргэдээс ирсэн саналыг л бид ингээд уламжилж байгаа шүү дээ. Тэгэл хөшөө дурсгал болохоор л хитэн тэр бумаар нь зараал ичгчгүй зардаг. Тэ. Тэгэхээр энэ асуудлаа шийдсэн зүв баха. Ингээд баггүй чинь. Бадван юм бүгийн бат эрдэнэ гэж.